Хөөе, мангаруудаа санал тоолох хар машины програмын өөрчлөлтийг хийх гэж 21 тэрбум төсөвлөжээ гэнэ. Йой. Хөөе, зүгээр гараараа тоол за юу. Бид нар 3 сая хүн амтай. Хэдэн сонгогч байх вэ? Гараараа тоол, хөгжингүй орнуудад гараараа тоолоод болоод байна. Манай улсад ийм илүүдээ гарсан зардал байхгүй. 21 тэрбумаар ёо бүр ингээд бодохлоор бүр дургүй хүрээд нэрээ. Өөр юмнууд зөндөө хийж болно. Цалин пүн лүүгээ нэмчиж чадахгүй жиж одоо өөрөө өөрсдийгөө сонгуулах гэж, өөрөө өөрсдийгөө даруулах гэж дахиад яахын та нарын над хар машины чинь сонгуулийн хар машиныг лөвөр гэдэг хүмүүс хэлээд ш. Бид нар ч итгэхгүй шүү дээ. Хэн ч та нарыг дэмжээгүй байх, та нар гараад л ирсэн шүү дээ. Тэг чи одоо дахиад програмын шинэчлэл гээд 21 тэрбумыг төсөөлж чинь арайч дээ. Болил доо. Өөр юм хийл дээ. Та нар яагаад ийм тэнэг юм бэ? Ард түмнийг яагаад ийм тэнэг гэж бодоод идэг юм бэ? Энэ тэнэглэлүүдийг чинь сонсохоор бүр үнэхээр та нарыг харахаар дургүй хүрээд байна. Үзэн ядаад байна. Өмнөөс чинь ичээд байна. Төр ингэж барихгүй. Ард түмэн байж төр оршдог шүү. Та нарын мөнгө гэж байхгүй, ард түмний мөнгө гэж байгаа. Ямар дураараа юм бэ? Зүгээр зайлаач, та нар хэн ч сонгохгүй заа юу? Хэн ч сонгуулаа өгөхгүй балаачууд минь.